29 дугаар хороо буюу Улаанбаатар хотын том мега төслүүд явагдаж байгаа дүүжин тээвэр төслийн маань буудал хар өрн барс 2 зах дээр ирж байгаа буудлын хажууд ирээд байна. Манайд энэ буудлыг харуулж байгаа. Яг одоо энэ чинь ингээд дүүжин тээвэр төслийн буудлын хэсэг байхаар буудлын хэсгийн юун дээр энэ ирсэн байна. Ингээд харуулж байгаа. Буудлын хэсэг яг эргээд хэсэг бол энэ чинь харагдаж байна. За энэ чинь ямар асуудлууд үүсээд байна вэ гэхээр та яах ч юм уу асуудлаа танилцуулаад нэг ярьчих гэх үү. Тэгээд юм дээр. Өнөөдрийн биднэрт яг тулгамж байгаа асуудал бол энэ Франц Монголын засгийн газрын хоорондын гэрээгээр хийсэн дүүжин тээврийн орц гарсны асуудал манай дээр хүндрэл учирсан. Бид үүнийг нийслэлийн засгийн сарханд өнөөдөр танилцуулснаар таныг ирсэнд баярлалаа. За үндсэн гарсан зөрчил бол яасан гэхээр дүүжин тээврийн удирдлагатай орц гарсны асуудлыг шийдээд оршин тогтнож болох юм байна гэсэн зөвшөөрлөд бид хүрсэн байгаа. Бид энэ томоохон мега төслийг бүр дэмжиж ажиллаж, хамтарч ажиллана гэсэн бодол саналтай байна. Гэхдээ хэн нэгэн этгээдүүд ирээд буулган нураана гэд дарамт бүр хэрэгсээ хэтэрсэн. Хэн явуулдیں ямар захиалгатай мэдэхгүй. Магадгүй бид нэр дахин шатаах гэж байгаа гэж үгүйсэх арга байхгүй. Нэгдүгээр, хоёрдугаарт энэ дээр 11 магистрат шугам дээгүүр дэлхийн нийтэд байхгүй туршлагаар инженерүүд юу яасан? Замын зураг хийсэн. Замын зураг нь ямар учиртай гэвэл манайхын бүр огтоосоо байхгүй болгоно гэж. Тэгэхээр энэ Монгол Улсын засгийн газар нь дэмжиж, нийслэлийн зарчмын ажлын албан дэмжиж, Баянгол дүүргийн засаг дарганы газар нь дэмжиж дуучхад ямар хувийн ашиг сонирхолтой нөхдүүд нь одоо ийм ажил хийгээд байгааг мэдэхгүй. Энэ асуудлыг шийдвэрлэж өгөөч. Энэ асуудлыг одоо ингээд яг хуулийн хэн нашийн зураг барьчих. Хэн бэлээ? Билгүй энэ зураг шилжих зам зурж. Тэгээд Монгол улсад энэ төрийн залгамж халаа гэж огтоосоо байхгүй болсон. Нэг нөхөр ирээд нэг юм ярьдаг, нөгөө нөхөр ирээд нэг юм ярьдаг. Хотын дарга бол анх энэ экватор төвийг дэмжижсэн хүн Нямбатар болов. Тэгэд энэ чинь дахиад 100-аад хүн ажилгүй болох гэж шин. Бид нар энийг буулгахгүй барихгүй гэж юм л огтоосоо яриаг урт гарсны асуудлыг шийдээд би зэрэгцээ оршиол гэж ярьтал буулган нураана гэл нэг одоо цаас бариад нэг нөхдүүд ирдэг. Хамгийн гол одоо бидний айж имиж байгаа юм 11 магистрат шугам дээр уртааш нь одоо ингээд зам хийх гэчээдэг. Энэ стейшн өнөд зогсоол 32-ын зогсоол 2-ын хооронд 17 метрийн өргөнтэй. Энэ 17 метрийн өргөнөөр энд 1800-аас 2500 хүн зорчино гэдэг байгаа. Энд 70,000-аас 130,000 өдөр зорчдог. Энд яа зам хийх гээд байгаа юм бэ? Энэ замын зургийг гаргасан хүмүүсээ та нар эндгээ онцгой анхаарч өгөөч. Хэн бэлээ та? Мишгий. Мишгий ах чинь юу нэ? Юуны инкубатор төвийн? Инкубатор төвийн гүйцэтгэх захирлаж явдаг тий. За та инкубатор төвийн талаа нэг товчгоо хэдэн он байгуулсан гэдэг. Юунуудын ер нь шийдлүүдийг ойлгочтой. Энэ Баянгол бизнес инкубатор төв нь анх үүсгэн байгуулсан шалтгаан нь 17 онд энэ гудамж толгойд худалдаа хийж байгаа иргэдэг ажлын байрыг хангах зөв зүйтэй юм байна гэдэг шийдлийг Баянгол дүүргийн засгийн дарганы хамгийн газраас гаргасан. Бид асуудлыг цааш нь хөндөж яваад нийслэлийн тухайн үеийн зарчмын ажлын албаны дарга ерөнхий менежер ган төмрөөр дэмжүүлээд Монгол Улсын ерөнхий сайд Амар сайханд хөрс хөд танилцуулаад хотын дарга Амар сайхан дэмжиж тэгээд Баянгол дүүргийн засаг дарганы хамгийн газартай гэрээ хийгээд 2020 оны 6 сарын 2-наас энэ ашиглалтанд орсон юм. Одоо ингээд 5 жил болж байна. 5 жил болох хугацаанд нэг удаа Францын засгийн газрын гал хийсэн юм уу, хаанаг нь хийсэн бид гадны хаалгад өртөж нэг шатсан ийм л байгууламж байгаа. Зүгээр арга ядраад амьдрах л гэж явал иргэд болохоос ш аага багтаачаад хүнээс түрээс аваад явж байгаа байгууллага биш энэ бол. Энэ Монгол улсад анх удаа түрээсийн төлбөргүйгээр ийм ажиллагааг цааш нь хөгжүүлээд гэж засгийн залгамж халаа байх хэрэгтэй байл одоо хэн нэгэн дурын итгээд яриад буулган нураана гэдэг болсонгүй шатаанч гэж ярьдаг болсон одоо хүмүүс. Ийм учраас би төрдөө хандсан юм аа. За энэ ах ойлголоо юун дээр одоо эн чинь ингээд харуулж байгаа. Энэ ингээд нөгөө манайхан иргэд энийг үг харуул да. Кабел кар буюу дүүжин тээвэр төслийн юун дээр барс 2 талдаа ирж байгаа төмөр зам даваад ирж байгаа талын эцсийн буудал яг эн чинь иргэд бол буугаад ийшээ ингээд зорчих хөдөлгөөнд орох юм даа шүү дээ. Хэдүүл энэсийг хараад их. Чи хүн юм чи дуугаад байгаа. Ингээд ингэж чи болд гэдэг юм шиг. Сүмээ огт юм шиг. Визиг фото төгөөсөн байна. Сүмээг юм шиг. Баянгол бизнес фото төгөөсөн. Одоо бол энэ ч ирэх нь шүү дээ. Хэн мега дарга хэн нааша хурдан явчих нэ. Тэр хэн ах хайцсан сая. Зураг харж байгаа дээрч энэ ч ирэх юм ба шүү дээ. Энд чи ирээд ийшээ гарч ирээд өдгөнд орохоор байгаа байхгүй. Зураг ингээ харуулж байна. Ингээд өрчих.
За энэ чи одоо хэд хэдэн зургуудаа нийлүүлэх асуудлууд байна. Яг ингээд хэдүүлээ шийдвэрлэжээ. За энэ дээр нэг юм хэд хэдэн асуудлууд байна. За одоо энэ зургнуудаа нийлүүлээд төслийн газар дээр юуныхан бас газрынхан бас юу ч зургаа нийлүүлээд харчмаар байна хараа. Энэ замын төлөвлөлт дээрэс нь энэ кабель карын тулгууртай байгаа энэ хэсгүүд. Тэгэхээр ийм байна. Барс хоёр захаас энэ тулгуурны аюулгүй за хүртэл энэ хэсгээ газраа одоо хашаалж авах тийм ээ. За нэгдүгээр тулгуурын энэ хэсгээр юу явж байгаа шиг байна. Энэ замын төлөвлөлтүүд энэ хоёр баашингийн эхний хойгоор идэж энүүгээр явж байна. Тэгэхээр замын газраас энэ зам боломжтой юу? Өндөр аюулгүй зай хангаж байна. Энэ хэсгийг хэр хамгаалт авах юм гэдэг газрын төслийнхөө энийгээ тодорхойлоод урагшаанаага энчээ ингэж буудал хийгээд энэ хэсгийг бол ингэж чөлөөлж энэ яг энэ хэсгийг 17 м чөлөөлж байгаа. Тэгээ ингээд хэдэн метр гэсэн бэ? 17 м. Одоо эндээсээ эхлүүлээд гэсэн үг шүү дээ. Эндээс энэ 3 метр ингэж чөлөөлөх гэсэн. Биш энэ бас чөлөөлөгдөх гэсэн. Чөлөөлөгдөн. Энэ 3 тэгээд ийшээ ингээд 17 метрээр аль урж байна? Энэ авцаа ирж байна уу? Энэ цэг нь байхгүй юу? Яг энэ автобусны буудлыг харалдаа гэж тохирцгаасан. За энэ үртэл бол ингээд чөлөөлөгдөөд Тий. замынхаа ингээд энэ үртэл ингээд чөлөөлөгдөөд ингээд одоо хэдүүлээ энэ ч нийтийн тээвэр ирээд хүмүүс иргэд маань энэ тод руугаа ингээд зорчих хөдөлгөөнд ороход бэлэн болно гэсэн. За энэ хэсгийг газрын алба юу ямаар байна? Баянгол дүүрэгтэй хийсэн гэрээг үндэслээд эзэмших ирэх юуг нь Баянгол дүүрэгтэй хийсэн гэрээг нь үндэслээд газар нь бол байхгүй шүү дээ. Тэгээ энийг нөгөө нөхөн олгортоогоор чөлөөлөх гэдэг байдлаар нь нөгөө тал руу нь эсвэл бусад байрал дээр шилжүүлэх байдлаар хууль журамд нийцүүлээд гэрээг нь үндэслээд юу ярьчээ. Нөхөн төлбөртэй Тэр таатай байна. Төлбөртэйгээр ингээд иргэдийн асуудлыг бас энэ бизнес инкубатор хийж байгаа хүмүүсийн энэ асуудлыг шийдээд энэ байна. За тэгээд юунтэй бар сахихантай бол энэ хойдлын аюулгүй байдал дээр энэ хоёр дээр бас газар олох байдаг шилжүүлэх үүтэй юм гэж. Энэ газараа болоод замынхан одоо энэ хойгуур зам явахад кабель карынхаа өндрийг авч хагаад аюулгүй зурус хэрэг хүрэхгүй бол энэ зам үнчээ байхгүй. Тэгээд хойшоо шилжүүлдэг нь өснө байхгүй гэдэг. За урт тал дээр юм байна. Одоо зам ингээд нийлүүлээд зураг харах хэрэгтэй. Би замынхан хэлж байна. Одоо энүүгээр ингээд кабель кар гэхэд энэ дундуур иргэдийн хөдөлгөөн дээр авцам явна гэж байхгүй шүү дээ. Нэгдүгээр хоёрдугаар энэ ч юуны цэвэр усны юм уу дулааных юм уу? Магистрат шугам цэвэр усны шугам хоёул магистрат шугам явж байна. За энэ энүүгээр явахгүй болохоор энэ дундуур явахгүй бол энэ зам ингээд байхгүй болчих. Тэгээ энэ төлөвлөлтөд хар. За энэ чи ингээд юу юм бэ? Замынхан энэ ингээд нэгэнт байх юм чинь ингээд ирэхээр эндээс хойшоо харин замыг ингэж холбож болохоор байна уу. Тэгээд явган замтаа ингээд ийш нэгэ хүний өдгөн бахаар яг энэ хэсгээр бол угаасаа зам байхгүй тодорхойлчлоо шүү дээ. Мэдээж хүн буугаад ирж байгаа юм чинь машин зам хийнэ гэж байна. Тэгэхээр замын алба энэ төлөвлөлтөө нийс замын хөгжлийн газар энэ төлөвлөлтөө шинжилээд энэ аюулгүй зай хуржүүлэлтөнд хүрэхгүй бол энэ төлөвлөлтийг байхгүй болгоод зураг нэгтгэхэд төслийн нэгдэх газар ингээд байхаа. Тэгээ мигээ дарга энийг цуг барсын загшилтай. Энийг нь бол Баянгол дүүргийн та ангич Баянгол дүүрэгтэйсэн гэрээг өгчөдөх үү манайд. Манай нийслэлтэй нөгөө гэрээ байдаг байхгүй. Та гэрээг өгчөд бид нар аваад хууль журамд нийцүүлээд нөхөн олбортойгоор мигээ дарга те шилжүүлэх байрлалын битээр ярилцаад эргээд тавьтаа зөвшөлтсэй. Эсвэл бид нар энийг нөхөн олбортойгоор авахаар бол хотын өөр аль байрал дээр инкубатор төвөнд байлгаж болох уу? Эсвэл нөхөн олбортойгоор яаж энэ шиг чөлөөж болох уу гэдгээ танаа холбоотой албан ёсоор хэлүүлээд тохирдох уу? Бид хэд яг энэ хэмжээ юмуд нь бол гарцсан байж таа мигээ дарга. Яг хэмжээгээ танд нэг юм хэлээ. Таны яриад таслая. Юм болгонд нөхөн төлбөр олгоно нэг төр мөнгөтэй газар биш. Татвар төлөгчдийн мөнгнөөс бид 1000 төгрөг авахгүйгээр асуудлаа шийдье гэж явж байгаа шүү өнөөдөр. Зөв үү? Зөв үү? Миний дөө чиний татвар төлж байгаа мөнгийг ингээд цацаад байх юм уу? Энд чи бид годомжинд явж байсан худалдаачдыг өөрсдөө хөрөнгөөр бариулаад эрсдээ өөрсдөө ханганаа даана гэсэн. Тэгэхээр бид энэ замаа чөлөөлөд өгье. Энэ дээр тодорхой орон зайд хугацаанд биднийг байлгах нь чухал байгаа байхгүй юу? Одоо үлдсэн 42 м үлдэх гээд энэ газар эмхтэй тий. Тэгэхээр 42 м дээр бид хэдийн хэрийн орон зайд баталгаатай амьдрах байл гэж байгаа байхгүй юу өнөөдөр. Даваадлаа дарга. Таны бол иргэдийнхээ хэрэг ашгийг хөндөхгүйгээр явж үнэхээр гоё байна. Та ирээгүүл энэ зураг хийгдэнэ. Энэ зурган дээр чи ирсэн хүн маргаан гарсан байхгүй юу? Яагаад гэвэл эндээс бууж байгаа зорчигч таны үр хүүхэд миний үр хүүхэд явнаа. Та бүхэн явнаа.
энэ зогсоол 17 метр дээр яаж авцсан хийх гэдэг. Миний өнөөдрийн хамгийн бухимдаад байгаа шалтгаан энэ. Тэр дүүжин тээврийн орц гарцаа бол бид нар асуудлаа тэр дүүжин тээврийн хүмүүс ч гэсэн мундаг залуучууд байд юм байлээ. Орц гарцаа шийдээд өг манай стейшн дээр өнгө дизайнтайгаа зэрэгцээ орчихё гэсэн даваалаад байгаа. Болж байгаа үстэй. Энд хинээс толгой өвдөх асуудал биш шүү дээ. За ойлголоо. Тэгээд юу яа? Та гэрээгээ өгч тэгээд мягмар даргатай хуульд нийцүүлээд хуулийн дагуу чөлөөлт асуудлуудыг нэг та энэ хэсгээр яг юу юм бэ? Бид ингээ хамт олноороо шийдвэр гаргаад юм байгаа. Одоо энэ чинь нөгөө нэг энэ жилийн 3 сар гэхэд дуусаад 3 сараас хойш туршилт хийх ёстой тийм. Яг энэ хэсгээр бол ингээ таслаад буулгах нь бол өнөө маргаашгүй болсон шүү. Тэгэхээр гүйцэтгэх байгууллаганд хавраас одоо шууд хийе гэсэн. Яаралтай ингэж юу байгаа тусгаарлаад буулгах ажил руугаа тэр цаатлын 3 бүгд буuna. Залгаа юу бол буух юм байна. Тэгээ энийг одоо газ буулгах чинь одоо стейшны ажил цутгалтанд явж штэ тулгуурууд болчихсон. Тэгэхээр энийг бид нэр 3 сар дүүжин тээврүүд гүйцэтгэх компанитайгаа одоо энэ асуудлыг яг ороход гүйцэтгэх компани чинь эндээс дулаах наадах чинь бол ярихад их амархан. Гүйцэтгэгч компанитай нь уулзсан чинь юу саандагийн тэндээс дулаан авах байсан чинь тэр дулаан саандаа зөвшөөрөхгүй нэ эндээс авах гээд дахиад зургч шинээр эхэлж байгаа. Та нар бол ерөөс аагаас нь ч мэдгэдэхгүй байгаа байхгүй юу? Цэвэр усны шугамыг эндээс авахсан цэвэр усны шугам хөлдөө байна яаж авах вэ гэдэг ингээд бид нар та нараас илүү мэдээлэлтэй байгаад байна шүү дээ. Тэгэхээр ингээд уялдуулж холбоож ажиллах гэсэн танд баярлалаа. Нэр тэгээд яг зэрэг наавд ойлгомжтой гэж хэлэх байгаа үгүй. Ингээд хин нэгэн дарга ирээ шийдвэр гаргад явмаар байна шүү дээ. 11 магистрат шугамд дэлхийд байхгүй зургсан инженерүүдтэй тэрийгэ баталсан согтуу архитектуртай Монгол улс яаж хөгжих юм бэ? Тийм биз дээ. Юм болгоныг мөнгөөр шийдэж биш иргэдэд зөвшөлдсөд бид нар энийг чөлөөд өгдөг юм. Бид одоо ингээ эндээ багтаж ингээд амьдрья. Тэгээд яахан хөхлөр зэрэг энэ орон зайд бид хэдэн жил амьдрах вэ гэдэг л асуудал надад тулгамдаад байгаа байхгүй. Гэвтэл ингээгээ дүүжин тээвэртэй хотын даргатайгаа зөвшөлдсөд ингээ асуудал байж итэл хин нэгэн шугам барьж ирсэн нөхөр хин нэгэн цаас урж ирсэн нөхөр энийг нураан ерөнхийдөлгөөнд орсон гэл ингээд бүр иргэдийнхээ сэтгэл зүйн 100% тоглож чадчих шээ. Энэ төрийн залгамжлал алдагдсан чанар энэ байхгүй. Тэгээ харин даваалаад байгаа дахин хэлий болж чинь ийм хэрэгцээтэй газар нь иржээ. Их хотод гоё гоё зү. Ямар дулаан байхгүй зүгээр энд бид ажиллаад гэр ажил хоёрын хооронд яваад ингээд нэг амьдрчлаагаа л хийдэг эгэлж ирийн худалдаач шүү дээ бид нэр. За ингээд яач. Тэг би мега дарахтай яаж байгаа сайн судлаад ингээд. Тэг би танд чинь ямар алуун жишээл дээр яван дээр авчих хэлээ. Газар чөлөөлөх үү? За. За ингээд дуусчих тэг үү яагаад. За өнөөдөр Улаанбаатар хотын одоо шинэ нийтийн тээврийн хэрэгсэл бол одоо явж байгаа дүүжин тээврийн 1-р шугамын ажил маань манай Ярамгийг Марс 2-р захтай ингээд Баянгол дүүргийн 29 дугаар оруулаад ирж төв замд олж байгаа. Энийн одоо захын буудлын ажил бол өнөөдөр ингээд дуусчихсан нэгэн төгсөө явж байгаа. 3 сар гэхэд бол ажлыг дуусгаад туршилтын тээврийг хийхээр бол төлөвлөж байгаа. За ингээд дуусчих тийм үү? Хөөе. Энэ. Болцсон уу?